Монголчууд бид хөшөж өхөн хөдөлж өгдөггүй гэж ярь. Залуучууд нийт монголчууд спиртээр спортоор хичээлдэг болсон цагт нийгэм эрүүлжиж эрч хүчтэй хөгжих болно. Өнгөрсөн 4 жилд 5034 хүний судалтаа спорт зохицуулгыг барьлаа. 7 аймагт спорт ордон, 2 аймагт усан басан, дараагийн 2-ыг нь удахгүй ашиглалтанд өгнө. Монголд спортын хөгжил хийх үйл олон олон олимпийн аврагтай болъё гэвэл заавал танхим орчин нөхцөл хэрэгтэй. Ирэх 4 жилд олон улсын жижиг нийтийн гүйлтийн замтаа 20,000-аас 30,000 судалтаа шин зөнгөлдөх спортын хотхоныг барьж байгуулнаа. Сум бүрт спортын талбай, орон тооны арга зүйч ажилтнууд, дүүрэг, аймаг бүрт усан бассан, чирэгжүүлтийн төв байгуулнаа. Өнгөрсөн 4 жил ардын засаг, ард түмэнтэйгээ хамт хийж бүтээсэн зүйл багш хийх ажил улам их байна. Их орондоо сайхан амьдарцгаая. Монгол ардын нам.